Улсын хурлын дарга хүмүүстэй Улсын хурд Монгол Ардын Өмнө бүлгээс Улсын хурлын гишүүн Тэлханыг нийгэм бодлого болсон шинжилгээний ухааны байнгын орооны дарга нэгдвшүүлсэнийг тус байнгын орооны 2012 оны 2-р сарын 8-ны өдрийн хурлаанаар хэлцээд дараа санал дүгнэлтийг Улсын хурлын нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Тус байнгын орооны хурланд оролцсон гишүүд санд нэгтгэж Улсын хурлын гишүүн Тэлханыг нийгэм бодлого болсон шинжилгээний ухааны байнгын орооны дарга нэгдвшүүлсэнийг дэмжлээ. Улсын хурлын гишүүн А Тэлхан 1974 онд Монгол Улсын их сургуулийг үйлдвэрлэлийн Улаан хангамжийн инженерийн мэдлэгт төсөж 1974-аас 84 онд 3-р цахилгаансанд мастер ахлах инженер техникийн дарга 1984 оноос үйлдвэр техникийн хэлтсийн дарга 1989 оноос ерөнхий инженер 1990 оноос станцын дарга 1996-аас 2004 он хүртэл төлөш эрчим хүчний салбар болон эрчим хүчний удирдах газар төлөш эрчим хүчний ерөнхий газарт албаны дарга 2004-аас 2008 онд эрчим хүчний судалгаа хөгжлийн төвийн орлогч даргаар ажиллажсан бөгөөд 2008 оноос Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Улсын их хурлын тухайн хуулийн 22-р зүйлийн 22-4 улсын хурлын чуулганы хурлын дэгийн тухайн хуулийн 15-р зүйлийн 1 заарсны дагуу байнгын орооны дарагт нийтлэг тухай асуудлаар тус байнгын орооноос гаргасан санал дүгэлцийг хэлсэн шийдвэрж өгнө. Анхаарлаас баярлалаа. Соёлын шинжилгээний байнгын орооны дарагт нэр дэвшигч улсын хурлын гишүүн Тэлханыг дэмжи. 100 санал хураалт өгчээ. За за байж байгаа. Энд яваг бай. За одоо. А энд бас юм явахгүй. За 45 гишүүн санал хураалтанд оролцож 36 гишүүн зөвшөөрт 80% саналаар Тэлханыг дэмжлээ. Дөрөн байгуулалтын